баярлалаа. Энэ 300 хэлэлээд ирэх юм. За энэ орж ирж байгаа шүүгчний хувьд бол одоо сонгож шалгаруулалт энэ байнгын хороо за тэгээд шүүх ерөнхий зөвлөл та хууль номынхаа дагуу орж ирж байгаа усуд байгаа билгүй дээ гэж. За хамгийн гол нь би асуух гээд байгаа юм бол энэ нөгөө боловсон хүчин хүний нөөцийн асуудлыг энэ хуулийн салбарт боловсон хүчин бэлтгэж байгаа энэ ихтэй зургуулууд хувийн болон одоо төрийн өмчийн энэ ихтэй зургуулуудтайгаа одоо яаж ажиллаж байгаа юм бэ? Эндээс ч л хүмүүсүүд гарч ирж байгаа шүү дээ. Хуучин тогтолцооны үед чинь одоо нийгмийн аюулаас хамгаалах яамны боловсон хүчнийг шил сонгох энэ ажил чинь бол бүр ерөнхий боловсролын сургуулиас одоо манай үтэн чинь 8 дугаар анги төгсөөл одоо шил сонгож бүр удам угшлаар нь ингэж одоо авчихсан шүү дээ. Тэгээ энэ талаах нь юм одоо ямар байдгийг гэдэг нэг ийм асуудал байгаа маа. Тэгэхгүй бол энэ уг үндснээс нь асуудлыг авч үзэхгүй бол болмооргүй юм шиг ийм ойлголт байна. Тэгээ одоо бид бол энэ шүүхийн асуудлууд хөндлөгөөс оролцохгүй одоо бүрэн ихтгэлтэй л бид явж ирсэн л да. Одоо олон чиний хурлаар шүүгч нар томилогдож байсан. А гэтэл бол сүүлд нь одоо хэрэг асуудалд орооцолдож байгаа байдал бол одоо бүр сүүлдийн хэрэг хитрлээ шүү дээ. Хулгай дээр юм одоо бүр зохион байгуулалтаар энэ хувийн өмчийн компанийг лиценз зөвшөөрлийн элдв туу хаймыг нь одоо хууль хяналтын байгууллага шүүхийн оролцоотойгоор одоо дээрэмдсэн тонсон тухай асуудал ингээд яригдаад байдаг. Энэ засгийн газар нийгэм шударгаас тогтооно гэж шударгасны хувьсгал хийнэ гэд олон асуудлуудыг гаргаад тавиад ингээд нөгөөх нь замхарчдаг. Тэр нь аль шатан замхраад байх вэ зэрэг хууль хяналтын байгууллага шүүхийн шатанд л одоо энэ замхраад байдаг. Зарим нь одоо 10-аад жил сонжирдаг. 30-40 удаа шүүх хурлыг нь хийдгүү. За тэгээ шүүхийн шийдвэр гаргахаараа зэрэг ашиг зэрэглэлийн зөрчилтөд шударга бас ийм шийдвэр гаргасан. Ийм асуудлууд байна шүү дээ. Одоо төсөл тендер энэ концесттэй холбоотой асуудал гэхэд одоо тэрийг цуцлаад үүний дараа нөгөө компани нь шүүхээр асуудлаа явуул шийдүүлээд тэгэцтэй юу гарч ирэв гэхээр зэрэг нөгөө анх төсөв төрдгөөсөө бас нэг дахин нугалснаар нөгөөдгийг нь хийх тухай асуудал шүүхээр шийдвэрлэгдсэн. Тэгэл тэрийг аваад ингээд улс хохироод явж байгаа юм шинэ үү. Одоо Эрдэнтийн 49-тэй холбоотой асуудал байна. Жидүүтэй холбоотой асуудал байна. Энэ олон сангуудын асуудал байна. Хөгжлийн банктай холбоотой асуудал. Одоо сүүлд босоод ирсэн энэ нүүрсний хулгайтай холбоотой асуудлууд байна. Гэт томоохон асуудлуудыг гаргаад ирдэг. Тэгэл ингээд замхарчдаг. Ийм одоо нэг нөхцөл байдал байх юм аа. Эн дээр одоо яах вэ? За сүүлд нэг асуух юм бол би энэ хууль шүүхэн байгууллагад ажиллаж байгаа улсууд ашиг сонирхлын зөрчлөөс ангид энэ тансаг хэрэглэнээс ангид энэ төрөвдөө одоо өргөсөн тангарагтаа үнэнч ингэж л ажиллах хэвээр гэж би бол ингэж ойлгодог хүн л дээ. Нийгэм бол тэгж ойлгодог юм байна лээ. Би прокурорыг томилгодоход би энэ тухайн асуудлыг хөндөж яриад ингээд тэр комментүүдийг харж авах юм бол ерөөсөө огт өөр ойлголттой юм байна шүү дээ. Тэгэхээр энэ хүмүүсийн танилцуулгын дээрээс бол энэ хөрөнгө орлогын мэдүүлэгтэй холбоотой юм огт байхгүй байгаад байна. Тэгэхээр энэ хүмүүс чинь одоо ямар ашиг сонирхлын зөрчил гарахгүй хөрөнгө орлого нь байна уу? Энэ олж байгаа орлогоноос одоо давсан хэрэглээтэй байх юм бол энийгээ тайлбарлаж чадахгүй бол буцааж улс тушаадаг энэ хууль эрхтсэн зохицуултыг бий болгох тухай асуудлыг бид нэр ярьж шít. Энэ бол зөв зөв заа зөмбөрл хамдаар байна. 83 За судалгааны хүний нөөцийн судалгааны хувьд бол яг одоо бидний шүүгч сонгон шилрүүлж байгаа байдал бол эртнээс урдчлаад ер нь шүүгчдийн яг хувийн хэрэг бол бид нарт байдаг л да. Шүүхийн ерөнхий зөвлөл дээр байдаг. Шүүгчдийнхээ хувийн хэргийг үзээ судлаад ингээд байж л байдаг. А яг сонгон шилрүүлэлттэй холбоотой асуудал болохоор урдчлаад ингээд судалцсан хүмүүсээ оруулж ирдэггүй. Яг одоо яг үнэндээ бол энийг нээлттэй зарладаг. А тэрэнд бүх одоо ингээд орон ихсэн улсууд хурж ирдэг. Тэгээд бүртгүүлсэн улсуудад дээр судалгаа явуулаад ингээд сонгон шалгуулалтын нийлт тод явуулаад ингээд л шийдвэрлж байгаа.
Тэгээд энэ шийдвэрлэх явцад бол одоо судалгааны тийм хувийн хэрэг бүрдүүлээд нөгөө хүнийх одоо ингээд алдаа дутагдал гаргаж ирсэн үе ёс суртахууны үед ямар байсан бэ гэдгээр бид нар хэрэндээ ерөөсөө хуулийн дээр заасан бүхэл одоо шалгууруудыг яаж шалгаж болох тэр одоо болцоогоор нь шалгаад тэгээд хүн нэг бүр дээр нэр дэвшигчдээр яриад тэгээд энэ хүнийг бол одоо ийм байдлаар сонгож шалгуулалтанд оруулах уу яах уу гэдгийг шийдээд ингээд явж байгаа. Ер нь бол судалгааны хувьд бол ингэж явж байгаа. За тэр хэрэг замхардаг асуудал бол энэ шүүн таслах ажиллагааны асуудал байна. За ер нь бол нэр дэвшигчдийн хувьд бол яг тангарагтай үнэнч ажиллах ёстой. Энэ бол шүүхийн одоо хамгийн гол асуудал энэ байх ёстой. Бид нар энэ дээр шүүхийн ерөнхий зөвлөл захиргааны байгууллагын хувьд бол шүүхшрүүгээ хандсан энэ ёс суурь сургалт тэгээд энэ алдаа дутагдлын гарч байгаа алдаа дутагдлын талаар тухайн үед нь одоо шүүхүүдэд мэдэгдэж сэрэмжлүүлэх, урчлан сэргийлэх энэ чиглэлийн ажлуудыг л одоо бид нар хийж байгаа. Баярлалаа. Танилцуулга дээр тодруулга байхгүй байна. Асуулт үг нэг юм байна.